Ерөнхий сайд өнөөдөр мөн Баяуулгын аймгийн залуучуудтай уулзлаа. Нийт 300 залуу оролцож тулгымсан асуудлаа хэлэлцсэн. Уулзалт үеэр Монгол улсыг ирэх 30 жил хөгжүүлэх шин сэргэлтийн бодлогыг танилцуулсан байна. Баяуулгын аймгийн залуучууд шин сэргэлтийн бодлогыг дэмжиж байгаагаа хэлж байна. Ас хязгаар Баяуулгын аймагт дэд үүтээц зам харилцаа хөгжиж байгаа. Харин эдийн засгийн хөгжлийн хангах том хэмжээний төсөл хэрэгжүүлэхэд дэд үтсийн хөгжөө сул байгаа гэдгийг аймгийн залуучууд онцолж байгаа юм. Ерөнхий сайд залуучуудтай уулзах үеэр шин сэргэлтийн бодлогын өрөөгийн тухай байр сууриа илэрхийллээ. Баяуулгын одоо бид нар ойртуулсан арцур нарийн сухад шивээ хөрөнгийн ийм төмөр замын бодлогыг бид нар одоо эхлүүлэх ийм зорилтыг тавиад явж байгаа. За ингэж хадвал Баяуулгын аймаг өөрийн төмөр замыг одоо холбох ийм бас боломж бүрдэн гэж ойлгож байна. Тийм учраас яг энэ үл ингээд Баяуулгын аймгийн хөгжил цаад болж байгаа нэг хүчин зүйл гэсэн үгтэй бүтцсэн. Гэхдээ арцамаар холбогдсон байна. Одоо агаарын замаа илүү их сайжруулах хэрэгтэй. Ингэж ч урсгал нэмэгдэнэ. Арцамаар холбогдохоос өмнө иржсэн Баяуулгын арцамаар холбогдсны дараах Баяуулгын бас л их өөр байна. Гэхдээ бид нар илүү их хурдтай хөгжүүлэхийн тулд энэ бомбын сэргэлт за эрчим хүч Эрдэн бүрэн одоо бид нар зайшгүй явуулж Баяуулгын аймаг өнөөдөр үлчлэл Оросын холбооны усаас эрчим хүч авдаг ийм аймаг байгаа. Харин энийг бид нар үндэсний одоо эрчим хүчний системээс хангадаг болвол жил бүхэн бид нар 400 орчим тэрбум төгрөгийг эрчим хүчинд гаргаж байгаа. Энэ зүйлээ бид нар их орондоо авчулдаг юм бас боломж гарна гэж ойлгож байна. Баяуулгын аймаг 109 мянган хүн амтай. Хүн амынхын 40% нь залуус. Тэдний хувьд ажлын байрыг бий болгох асуудлыг хөндөж байгаа. Засгийн газрын тухайд орон нутгад ажлын байр бий болгох чиглэлд бодлогоор анхаарч ажиллаж байна гэсэн юм. Бидний том зорилт болгож байгаа дунд хугацааны болон урт хугацааны том одоо шинэ үйл ажиллагаанууд байна шүү дээ. Зорилтууд. Тухайн аялал жуулчлал хэрэгний сайдаа Баяуулгын аймагт бол аялал жуулчлалыг хөгжүүлснээр дунд хугацаанд 4000-аас 5000 ажлын байр бий болж байгаа. Энэ бол өөрө боттой зүг. Та бүхний статистик сайн ойлгоорой. Ковид сар тахны үед Баяуулгын аймаг шиг одоо шинэ дотоодын бүтээгдэхүүн нэмэгдсэн аймаг байхгүй. Яагаад гэвэл зэрэг аялал жуулчлал 5 дахин нэмэгдсэн. Эргээ сайдаа 20% байхгүйсэн чинь сүүлийн 10 жилд бол 5000 байсан юм билээ. Тэгшин сүүлийн 2 жилийн дотор 25000 болж нэмэгдсэн. 5 дахин нэмэгдсэн. Энийн цаана бол дагалдаад ажлын байрууд байгаа. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд энэ жил 38000 ажлын байрыг бий болж байна. Баяуулгын аймгийн тухайд боомтын хөгжил, дэд үтсийн бүтээн байгуулалтын салбарт ажлын байрны тоо нэмэгдэх боломжтой юм байна. Тэгвэл шин сэргэлтийн бодлогын хүрээнд